үзэгчтэй манай мэдээллийн хөтөлбөр хаан улс дүүргийн 67-р цэцэрлэгээс та бүхэндээ үргэлжлэн хүрч байна. За энэхүү цэцэрлэгийн тухайд бол 2014 оны 1-р сарын 15-наас бол үйл ажиллагаанд бол камерыг бол оруулж ирсэн байгаа. За одоогийн байдлаар бол 12 ангитаагаас 12 ангийг бол бүрэн камерчулсан байгаамаа. За камерын нэг онцлог нь бол эцэг эхчүүд бол утасныхаа аппликейшны тусламжтайгаар бол хүүхдүүдийнхээ бас ангиудад үргэлжлүүлж байгаа бичлэгийг бол бүрэн хянах боломжтой болсон юм байна. За өнөөдрийн байдлаар бол тус цэцэрлэг 698 хүүхэд бол суралцаж байгаагаас 465 хүүхдийн эцэг эх бол одоо хүүхдийнхээ бичлэгийг хүүхдийнхээ үйл ажиллагааг утасныхаа аппликейшнээр бол камерын хяналт авмаар байна гэдэг хүсэлт илгээсэн. За яг өнөөдрийн байдлаар бол 338 эцэг эх хүүхдийнхээ бичлэгийг бол өдөр тутамдаа хянах боломжтой болсон байна. Хавл дүүргийн 67-р цэцэрлэгийг хяналтын камертай болгох ажлыг мэдээллийн технологи бидний амьдрал төслийн хүрээнд туршилт хэлбэрээр зохион байгуулж байжээ. Ингэхдээ баг дунд ахлах бэлтгэл зэрэг 12 бүлгийн ангийг бүрэн HD системийн камерыг суурилуулсан байна. Ингэснээр эцэг эхчүүдийн хувьд хүүхдээ цэцэрлэгтээ юу хийж байгааг, багштайгаа ямар харилцаатай байгааг хянаж, хичээлдээ идэвхтэй оролцож байгаа хэсгээд бүх төрлийн хяналтыг тавих боломжтой болжээ. Камертай болсноор яг багш бол ерөөхдөө бүх үйл ажиллагаа нь бүх одоо үйлчлүүлэгчдэд буюу ээж аавуудад нээлттэй болж байгаа. Одоо камераараа зөвхөн ээж аавуудыг харъя гэсэн хүн эцэг эх нь ээж аав нь эмээ өвөө нь ах эгч нь бас харна. Тэгэхээр багшийн үйл ажиллагааг илүү ойлгож одоо цаг үргэлжилж энэ хэдэн хүүхдэд юм заахын төлөө энэ хэдэн хүүхдийг юу заах гэдэг нь илүү ойлгож мэдэрч дэмжиж өгдөгөөрөө илүү ачаалбатал. Энэхүү хяналтын системийн гол онцлог нь эцэг эхчүүд гар утас, таблет дээрээ суулгасан аппликейшны тусламжтайгаар хүүхдийнхээ ангийн камерт холбогдсон нууц зүгээр нэвтрэн орж хаа нэгэн газраас хүүхдээ хянах боломжтой. Тэгвэл тус цэцэрлэгийн 338 хүүхдийн эцэг эх хүүхдийнхээ өдөрт юу хийж байгааг гар утасаараа дамжуулан хяндаг байна. Камерын үйлчилгээ маань ерөнхийдөө одоо камерын төхөөрөмжөндөө нэг сарын бичлэгийг хадгалах тийм боломжтой байдаг. Цэцэрлэг дээр ямар нэг асуудал гарлаа гэх юм бол тийм ээ эцэгчүүд ямар нэгэн гомдолтой байх юм бол ирээд тэр камерыг шүүж үзээ тийм ээ тэр багшийн буруу байна уу хүүхд өөрөө гэрбэртэж гинцэн байна уу гэдгийг бас тэндээс бас шүүгээд харах боломжтой байдаг. Энэхүү төслийг амжилттай хэрэгжүүлээд цааш цахиугийн асуудлыг шийдчихвэл бусад улсын цэцэрлэгт камер суурилуулах ажил үргэлжилнэ. Ингэснээр эцэг эхчүүдийн багш хүүхэд зодог гэсэн үйл ойлголцол арилж, харин ч хүүхдийнхээ хөгжилд цааш юуг анхаарах талаар мэдэж авах юм аа. Үүнээс гадна хаан дүүргийн тухайд хүүхдэд ээлтэй дүүрэг болох чиглэлээр ажиллаж байгаа бөгөөд энэ ажлын хүрээнд дүүргийнхаа бүх төрлийн хөвшлийн цэцэрлэгийг хяналтын камертаа болгохоор судалгааны ажилдаа ороод байгаа юм байна.